нэгдүгürt бол юу ялаа штэ. Монгол улсын ерөнхийлөгчинч, Монголын хөлбөмбөгийн холбооны ерөнхийлөгч чинч аппаратын аппарат өрсөлдлөө гэж би бодож байна. Тэгээ харамсалтай нь ийм хоёр хүчрхэг аппаратыг ялахад хэцүү юм байна. Хоёрдугаарт бол энэ орон нутгаас 13 газраас бол авчсан нам болон засаг даргын тамгийн газрын улсууд ирсэн. Энэ бол нөгөө төрийн нөлөө, улсын нөлөө оролцлоо. Тэгэд бас энэ нэг хоёр дахь хүчин зүйл нь боллоо. Тэгтээ яг бүх юм ингээд өрцөн тийм ээ. Ийм л байна. Тэгэт бүх юм тодорхой байна.